Улсын хурлын дараагийн эхлэн гишүүдээ. Улсын хурлын гишүүн Энинколд, тэ тогтох сүрэн Гэ Гамболд, Жэ Бат Жаргал, Эн Наран Баатар, тэ Инг Төвшин, Дэ Батлуут, Цэ Эдэрбат, Эс Чүнзэрэг нарын боловсруулсан төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг танилцуулж байна. Хөдөөрн нутагт төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх анхан шатны нэгжид ажиллаж буй төрийн захиргааны албан агчдын нийгмийн баталгааг хангах тэднийг тогтвор суурьшилтай өөр бүтээлтэй ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлэх ашгүй шаардлага байгаа. Аймгийн төвөөс бусад сумдад ажиллаж байгаа эрүүл мэндийн эмч ажилтнууд, боловсролын салбарын эмч багш ажилтнууд, онцгой сагдаагийн байгууллагын ажилтнуудад 5 жил тутам нэг удаа мөнгөн урамшуул олгодог хууль эрх зүйн орчин үйлчилж байна. Гэтэл аймгийн төвөөс бусад сумдад ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчид тасралтгүй тогтвор суурьшилтай ажилласны урамшуул олох хууль эрх зүйн орчны зохицуулалтгүйгээр өдийг хүрч ирсэн. Нөгөө талаас нь сумд ажиллаж буй төрийн захиргааны албан хаагчдын салин, сумд ажиллаж буй төрийн үйлчилгээний албан хаагчдын салингийн сүлжээнээс нэлийн одоо доогуурвал байна. Тухайлбал сумд ажиллаж байгаа боловсролын байгууллагын багш нарын салин 800-аас сая одоо төгрөгөнд хүрсэн. Сумд ажиллаж байгаа эрүүл мэндийн байгууллагын эмчийн салин 850 мянган төгрөгтөл хүрсэн байна. Гэтэл сумын засаг даргын тамгын газарт ажилладаг төрийн захиргааны албан агчдын салингийн доод хэмжээ 615 мянган төгрөг бол байна. Үүнээс шалтгаалж сумын засаг даргын тамгын газарт мэрэгжилтнээр орж ажиллах залуучуудын сонирхол туйлын бага болсон төдийгүй албан хаагчид тогтвор суурьшилтай ажиллахгүй байх нөхцөл үүсч боловсрол хүчний хомсдолд орох эрсдэлт бас одоос бодиттой асуудлууд бий болоод байна. Хууль боловсруулах явцын хүрээнд Монгол Улсын төрийн албаны зөвлөлөөс авсан судалгаагаар сумдын засаг даргын тамгын газарт 1338 оронтой суул байгаагаас 805 мэрэгжилтийн өөрийн хүсэлтээр ажиллаж чөлөөлөгдсөн. 319 мэрэгжилтэн өөр ядаа ажиллаж шилсэн гэсэн юм статистик судалгаа бол байна. Төрийн албаны зөвлөлөөс авсан мэдээллээр сумдын засаг даргын тамгын газраас 1089 сул оронтойг нөхөх захиалга ирүүлснээс 499 нь нөөцөд бүртгэгдсэн иргэн байхгүй, 413 сул оронтойд иргэн бүртгүүлээгүй улмаас сул оронтой нөхөгдөж чадаагүй гэсэн юм судалгаа байна. Иймд аймгийн төвөөс бусад сумдын засаг даргын тамгын газар тасралтгүй ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдад 5 жил тутам нэг удаа 6 сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшуул олгож яа хуулийн зохицуултыг төрийн албаны тухай хуульд нэмж тусгах хуулийн төслийг боловсруулан та бүхэнд танилцуулж байна. Хуулийн төсөл батлагдсанаас сумдад ажиллаж төрийн үйлчилгээг иргэдэд хүргэх үүрэгтэй төрийн захиргааны албан хаагчид тогтвор суурьшилтай ажиллах нөхцөл хөшүүрэг одоо болохоос гадна тэдэнд амьдралын нөхцөл чанараа дээшлүүлэх санхүүгийн хувь тодорхой дэмжлэг болно гэж үзэж байна. Сумдын засаг даргын тамгын газар 5 ба түүнээс дээш жил ажилласан төрийн захиргааны 1435 албан хаагч одоо ажиллаж байгаа гэсэн юм судалгаа бол байна. Хэрвээ бидний боловсруулж танилцуулж байгаа хуулийн төсөл их хурлаа дэмжигдэж батлагдвал 2023 онд 5 тэрбум төгрөг, за сайжтан жил тутам 1 тэрбум төгрөг сумдын засаг даргын тамгын газарт ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчдад 6 сар нэг удаа, 5 жил тутам нэг удаа 6 сарын цалинтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшуулалтад зарцуулагдах гэсэн юм төсвийн тооцоол хийсэн болно. Орон нутагт анхан шатны нэгдэж ажиллах төрийн бодлогыг хэрэгжүүлэх үйлчлэгийг иргэдэд төргийн шуурхай чанартай хөргөх үүрэгтэй төрийн захиргааны албан хаагч нийгмийн баталгааг хангах чиглэлсэн энэхүү хуулийн төслийг хилцэсхийг нь дэмжихийг та бүхнээс хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Заарла төслийн талаарх